За. Тэгэхээр ийм л дээ болгоё гэсэн арга олддог болохгүй шалтгаан олддог гэж үхтээ. Монголын төрийн төвшөөд өнөөдөр төрийн төвшөө шиг байж төмөө олныхоо төлөө ажиллах цаг болцоо. Гэтэл сонгуульд явах болохоор өөрийгөө нэр дэвшүүлээд өөрийгөө сонгуульд болох дээр мөнгө олоод явцдаг. А төрийн хувь тогтоомжийг төмөө олондоо зөвшөөрөхөөр мөнгө байхгүй гэж гдийн суун гэдэг бол төрийн төвшөө хүнд байж босгүй явдлаа. Гэхдээ энэ дээр мэдээ төрийн ажил болсон юм чинь энэ санд асуулыг явуулахад шаардлагатай зардлыг улсын засгийн газрын нөөц хөрөнгөөс гарган зарцуулахыг зөвшөөрсөгөө гэсэн их хурлын тогтоол дотор заалт байгаа гэдэг бас анхаарч хараарэ. Нэг талдаа хэлж чинь альва юмд бид нар зарцуулах ёстой юм да зарцуулах ёстой. А зарцуулах ёсгүй юм да зарцуулах ёсгүй. Монголын төр төмний нэгдлийн төлөө Монголын төр төвшин төмөн олон амглан байхын тулд төлөө бид нар байгаа юмаа зориулах ёстой.